told your friend you're not okay? And tell me what's wrong and why you never said you felt that way. And guess you're trying to stay strong and fake a smile until I look away. But I've known you too long. За Гренландд буула. Шөнийн 12 цаг өнгөрч байна. Битүү манантай. Тэгтээ ийм гэгээтэй байна. Гренландын аялал эхэлж байна да. Айсландаас үндсэндээ 2 цаг 30 минут орчим нисээд Гренландд буула. Одоо шөнийн 12 цаг өнгөрж ийн гэхэд бас гоё гэгээтэй байна. Нэлээд зэврүүн байна, хүүтэн байна. Аргагүй тэр мөрөөр бүр цастай байна штэ. Нэлээд зэврүүн байна. За гэлсэр дулаацъя да. За Гренландын онгоцны буудал Нук буюу одоо нийслэл юм да. Гренландын өглөө иймэрхүү байна. Одоо чинь өдрийн хэд болж байгаа юм бэ? Өдрийн 12 өнгөрч байгаа хаа. Тэгээ одоо яг тэр харагдж байгаа өнөр даваад хотын төв рүү орно. Тэр болтол алхна. Тэгтээ чи Айсландыг бодоход бас юу мөн гайгүй юм байна. Такси максинаас харьцангуй гайгүй юм биш үү? Нэг 5 км хэрэтэ явхад 15 евро төлж илээ. Тэгэхээр ер нь боломж юм гэсэн. Айсландтай харьцуул шүү. Ер нь. За ингээд жоохон сэрүүхэн байна. Жиндүү шүү. Одоо 6 сар гарах гэж байгаа гэхэд чи жоохон жиндүү байна. За ийм нэг хөшөө байна. Ер нь тэгтээ бас их хог шороо ихтэй. Ерөнхийдөө яг нэг юм манай Улаанбаатарын гудамжиг юм сул шороо айгүй ихтэй юм байна. Ингээд юм машинууд явахлаар тоос шороо босоод байгаа байхгүй юм сул шороо ихтэй. Тийм шавар шалбаа ихтэй. Тиймэрхүү газар байна. Үндсэндээ төв гудамаар нь л мар явж ийн гэсэн үг. Гренландын нийслэл Нук гэдэг хотод явж байгаа. Ерөнхийдөө юу юм аа? Нэг юм. За яг цаг агаарын хувьд бол яг мэдээж хэцүү уур амьсгалтай. Гэхдээ бас юм сул шороо маш ихтэй сонин юм хог ихтэй, сул шороо ихтэй. Тийм л газар байна. Хүмүүсийн хувьд бол яг ерөнхийдөө нутгийн иргэдний монголчууд царайтай. Тийм нэг одоо ихтэй баг Монголыг хальт харуул ер нь Монгол гэдээ баг андуурч болохоор тийм царайтай хүмүүс байна. Тэгээ одоо энэ сүмийн энэ хажууд байж байгаа энэ бол яг Гренландын туг алба. Тэгээд одоо энэ далайн эрэг мэрэг рүү очиж үзэх санаатай явж байна. За нэг юм хөшөө байна. Далай донд. За тэр дондаас мөсөө уулнууд хөвжил ах шиг байна. За таараа. Ерөнхий амьдралынх нь нэг хэв маяг нэг иймэрхүү л юм байна. Хүмүүс нь гүүхнгүү, алхах нь. Тэгэл ерөөсө далайн эрэг дээр ингээл. За тэнд зав явж байна. Өнөөдөртөө энэ хаваараа ингэж хотоор нь явж алхаж явах үзчихэд маргааш завинд сууж юм нөгөө юугаар явах санаатай байна. Мөсөн дундуур явах санаатай байна. Гэхдээ бас бүр том зав биш болол иймэрхүү жижиг завинд суух юм бол бас нэг жоохон хүнээс мөнгөний аваад тэгэл нэг юм заваар жоохон явуулж байгаад ирчдэг бас тийм тохиолдол байх юм шиг байлаа. YouTube-ийн бичлэг юм харахаар. Гэхдээ яг тэгэл нэг нь тэрснийх одоо зохицуулаад үзэж болох юмнуудаа үзэн дээ. Нэг тийм сэнгэнсэн сэрүүн хүүтэн агаартай юм аа. Мус хөвж байна. Одоо нэг иймэрхүү завинд сууж л явах бах та.
Бүр яг тийм том мөснүүд дээр нь очие гэвэл угаасаа 4-5 хоногийн аялал хийж ээж бүр Гренландын бүр өөр хэсэгт нь очиж ээж тийм том мөснүүд дундуур явах юм байна. Тэгээ тэр нь бол яг мэдээж янз бүрийн үнэтэй. Сая буудалд хажуу орон дээр унтсан нэг ах уугаас асуусан чинь тэр ах уу бол дэлхийн баг бүх орноор явсан хүн гэнэ. Монголд энэ төр очиж исэн гэдэг. Тэгээ тэр хүнийг одоо энд хамгийн гоё одоо аяллыг нь юу гэж бодож байна гэсэн чинь 5 хоногийн нэг аялал байгаа гинэ. Нэг хоол унд бүх юм нь ороод 600 орчим еврогоор тэгээд нэг 4 шөнө 5 өдөр яваад ирэх тийм аялал би сонгоцсон байгаа л гэж тэгж байна. Тэгээд тэр аялал нь болохоор зэрэг ингээд явж байгаа нэг газар очиж хоноол Гренландын гой тийм одоо дан мөсөн дундуур л одоо явдаг тийм аялал юм байна. Дараа яг ирүүл тэр аяллыг сонгож ирнэ хөөс яг төв хотод нь болвол нэг өчргөө айхтар үзээд ах юм хом ер нь бага юм уу гэж бодлоо. Гренландаа явсаар байна. Нилээн сэрүүх хүн тийм жиндүү өдөн байна. Гар мар ер нь нэг юм жоох юм бээрэлт юм байдалтай. Хөдөлгөөн нь удааширсэй гэл. Тэгэл явж байна. Ерөнхий байшингийнх нь өнгө инээ тэрэн бол бас л яг нэг юм Норвегийн хойд хэсэг эсвэл Айсланд шиг юм өнгөнгийн байшингуудтай. Хотын төвөөрөө бол хүмүүс гүйж алхаж байна. Тэгээд нэг маш их хүүтэн байдаг болохоор тэгээд юм маш их давс асгад юм байна. Тэгээд тэр давсных нь үлдэгдэл ингээд хатаад юм сул шороо болоод ер нь яг нэг Улаанбаатарын маань гудамж шиг юм сул шороо ихтэй болчдөг юм байна. Өчигдөр 12 өнгөрөөгөө буух чинь бүр гэгээтэй. Яг ингээд үйл онгоцоор бууж хад нартай тэр байж. Тэгээд одоо яг нөгөө зуных нь шүн болдгоо үе хэлж байгаа. Тэгээд Гренланд гэж нэг иймэрхүү газар байдаг юм байна. Маргааш одоо тэр яваад байгаа давинд суугаад одоо тэнд энэ тэр том юунууд харагдаж байна. Мөсөн уулнууд харагдаж штэ том. Одоо тийм мөсөн уул энэ төрлөл очиж үзэх санаа бол байна. Тэгэл нэг иймэрхүү аяллыг өнөө маргааштай ямарч байсан. Өнөөдөртөө ямарч байсан хоол ундаа хийж идээд хонсон буудалдаа хоноод юм хостелд хонж байгаа. Хостел юм хүмүүс бас Айсландыг бодвол гайгүй юм байна. Айсландд бол бас чанга байсан штэ. Айсландд би 6 км газар такси барихад 38 евро төлж байгаа. Тэгэхэд чинь энд чинь би нэг 5 км газар такси барихад 15 евро төлж байгаа байхгүй. Тэгэхээр бол ер нь давгүй гайгүй. Айсландыг бодоход штэ. За тэгээ Гренланд гэдэг газрыг зорж хүсэж ирлээ. Эм байна. Мэдээж бас өвөрмөц сонин газар. За аялал маань үргэлжилж байна. Явсараад нэг юм манайхаар бол зайсан толгойрхуу газар гараад ирлээ. Яг одоо миний хойно бол Гренландын нийслэл Нукот харагдаж байна. Зайнс нэг юм хөшөө байна. Ханс Игедэ гэдэг юм хөшөө байна. За тэгэл ерөнхий нэг юм хотод өнгөнгийн байшингуудтай цаана мөнхийн хүүтэн гэж болохоор даалаа сая гараад урсан чи хэлдэг гэж шүү. Амар хүүтэн байна. Том мөсөн уулнууд бас хөвжил байдаг юм байна. Тийшээ далд орчлоо. Нэг юм ер нь бас айхтар их тийм жиндүү газар юм аа. Гэхдээ агаарын чигшил нь харьцангуй бага гэж зааж илээ. Агаарын чигшил их багтай. Тэгэхээр бас чиг шагаар нь бас чиг хуурай сэрүүн гайгүй юм байна гэж харагдаад байна. Дайнд үнцэндээ том сүмэн байна. Байшингууд нь их өнгөлөг болохоор их өвөрмөц яг л Норвег шиг, Норвегийн хойд хэсэг, Айсланд энэ шиг юм байна. Өнөөдөр ямар ч гэсэн бороо орохгүй байна. Бороо орохгүй байгаа нь л баг ер нь олзорхоо штэ гоё зүйл болж байна. Бороо ороод байвал энэ ч бүр зүтэр шүү. Дотроо нэг такси бариад аах шаардлага алга дандаа шууд халахчмаар юм байна. Яа нөгөө гоё.
яг л интернетэд байдаг зураг авдаг хэсэг нь энэ байна л да. Толонгийн машингууд та. Ийм хэсэг байна. Ялч гоё хэсэг байна. За яг энэ хэсэг бол их гоё харагдаж байна. Яг нэгэн жигд юм дээвэртэй байшингууд хэмжээнд ч гэсэн ойролцоо юм аа. За жуулчдын алхаж явдаг хэсгээр явж л. Салхихгүй хэрнээ бас зэндүү л хэвэрээл. Ийм хадан дээр барьж байгаа орон сууцнууд болохоор гэдэг юм ингээд доотл нь ингээд ийм хөндий. Дандаа ийм бетонын суур зүтгэж яхад барьсан юм байшингууд байдаг юм байна. За энд орон сууцнууд нь байна. За ийм хог мог бол ер нь маш илбэг юм байна. Өө залал. Одоо хавар болоод ингээд цас нь хайлаад хогнууд нь ингээд ил гараад ирчихжээ. Одоо уг нь их сайхан байгаад сайхан л юутэй юм тэгээд хог хитрхи их юм аа бас. За ингээд ийм Монголынхоо шорон замаар алхаж байгаа юм шиг ингэж алхаж байна. Нукатихоо нэг таксины зогсоол дээр ирсэн байна. Усан таксины. За эндээс үдшийн нар харах хөтөлбөр гэдэг юм дууг нь хамрагдах санаатай хурж ирчээд байж гэн. Опс нь хаацсан. Тэгээд онлайнаар тикетээ захиалах гэхлээр нөгөө олон улсын картны зарим гүйлгээ юм хүн болж өгөхгүй ингээд жоохон асуудал гарчаа. Тэгээд бэлнээр төлөх юм уу эсвэл шууд картаа энэ газар дээр нь уншуулж болох уу гэж асуух санаатай ирчээд байж гэн. Утас руу залгахлаар зэрэг шууд энэ үндснийхээ хэлээр яриад ерөөсөй ойлгохгүй. Тэгээд нэг хүн автомат хариулагч нь зөвхөн үндснийхээ хэлээр яриад байдаг. Тэгээ ойлгож чаддаггүй. Ядаж англиар гэсэн хувилбар байвал тэд дээр дармаар гэдэг ингээд юм хэлчих юм болов гэсэн чи тийм ерөөсөй байдгүй. Тэгээд ямар ч байсан хүлээгээд байж байна. Одоо цаг хэд болж байгааг нар хаана вэ? Нар бүр ингээд дээр байгааз. Одоо чинь энд яг нутгийн цагаар оройны 9 болох гэж байна. 21 цаг болох гэж байна. Тэгээд нар ийм дээр байгаа. Тэгээд одоо болвол яг энд нөгөө өдөр байнга байдаг юм улирал нь ирж байгаа гэсэн үг. Шөнө 12 гээл буух чинь тэгэл нартай байж ах жишээ нь тийм байгаад байгаа. Тэгээд энэ үдшийн нар харах хөтөлбөр гэдэг нь угаасаа 22:30-аас тэг цаг 30 минут хүртэл юм 2 цагийн хөтөлбөр байгаа. Завинд суугаад тэгээд нарыг ингээд доошлаад далай дээр ерөнхийдөө орой ойрт төхөж ирж байгааг харуулдаг ийм үйлчилгээ. Тэгээ энийг үзчих санаатай уг нь ирчээд байна. Жохон юм баримжаа алдагдж байна. Ийм ихт бүх юм хаацсан бахтай гэж бодоод ингээд цагаа харахаар зэрэг 9 болцсон те. Тэгээ их сонирхол юм. Яг өвөл болохоор нэг Айсланд тентэрлүү болохоор их маш одоо хурдан харахгүй болчиход байдаг. Энд болохоор зэрэг ингээд байнгын нартай байгаад байдаг. Сонирхол юм байна. Одоо 6 сард өгч чинь 5 сарын өнөөдөр чинь 29. 5 сарын 29. Тэгээд ингээд цаасан дөнгөж хайлж. Өнөөдөр уг нь гоё тэр нартай хөтөлбөрийг үзвэл маш гоё цаг агаартай байгаад байдаг. Тэгээд нэг иймэрхүү тэр харагдж байгаа улаан болохоор яг төвс өмнө байна. Энэ хотын. Тэр нар тэр дээр байгаад байдаг. Нэг иймэрхүү байдал тайл байна. Манай нутгийн хоёр хүн сая хажууд дээр пиво сууж байгаад явлаа. Ер нь нэг юм монголчууд царайтай. Нэг юм эндан шиг ч юм уу те нэг тиймэрхүү царайтай хүмүүс байдаг юм байна. Гренландд шөнийн 12 цаг болж байна. Энэ хонж байгаа буудлынхаа гадаа гарч ирээ зогсож байна. Яг хүлээж байгаад 12 цаг болохыг хүлээж байгаад гарч ирлээ. Одоо 12 цагт ямар байгааг харъя. Өөдөөс ингээд нар тосцсон. За энд болохоор зэрэг энэ талаасаа ер нь нар оронгуут л шууд манан татаад бүрхээд эхэлдэг юм байна. Тэгээ яг нартай хэсгэрээ бол гайгүй юм байна.
Тэгэл нар доошлонгуутал наргуу талаасаа шууд ингээл манан бүрхээл бас аимшиг кино шиг юм байна штэ. Одоо нар ингээл жоохон ингэж явж байгаа л жоохон доошлж байгаа л тэгэл буцаал дэвшил чинь. Ийм үед чинь нойрны асуудал их сонирн байд юм байна. Одоо чинь нэг цаг эрт байгаа юм шиг санагдаад нойр сайн хурж өгөхгүй байгаа юм шиг. Тэгээ цаг харахаар зэрэг шөнийн 12 цаг ингээд болцсон. Сони юм аа. Сүгнэрийн дэлгүүр ороод иймэрхүү зүйлс авч байна. Хотынхоо төвд нэг юм сүгнэрийн дэлгүүртэй. Эсгийн готлоод байна. Одоо би энд байгаа гэсэн үг. Нуук энэ байна. Нуук дээр байгаа гэсэн үг. Тэгээд одоо энэ чи энүүгээр яг ингээд харагдах юм бүс. I know you told your friend you're not okay. And tell me what's wrong and why you never said you felt that way. And guess you're trying to stay strong and fake a smile.